Сайн байцгаана үзэгчдээ. Аялал нэвтрүүлгийн цоо шинэхэн дугаар та бүхэнд хүргэж бэлэн боллоо. Энэ удаадаа аяллаа багийнхан нийслэлийн хамгийн том дүүрэг болох 320 мянган хүн амтай 28 хороотой Баянзүрх дүүргээр аялахад бэлэн боллоо. За ингээд аялал эхэллээ. Бүгд найрамдах Монгол ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн 1965 оны 4-р сарын 14-ний өдрийн 79-р зарилгаар Улаанбаатар хотын засаг захиргааны нэгж болох 10 хороо захиргааг хувааж 4 район болгон зохион байгуулсны нэг нь Найрамдлын район буюу одоогийн Баянзүрх дүүргийн үүсэл билээ. Улмаар 1992 оны 8-р сарын 18-ны өдрийн улсын их хурлын 18-р тоо тогтоолоор үзэгсэлэнд Баянзүрх хайрхнаараа овоглон Баянзүрх дүүрэг нэртэй болсон төвхтэй. Өдгөө 28 хороотой 320 гаруй мянган хүн амтай нийслэлийн хамгийн том дүүрэг болон өргөжин дэвсээр байна. Баянзүрх дүүргийн үе үеийн удирдлагууд маань ард иргэдийнхэн болон ажилчдынхан эрүүл тав тухтай орчинд ажиллаж амьдрах нөхцөлд анхаарлаа хандуулдаг. Тэр дундаа тэднийхэн боловсролд онцгой анхаарлыг хандуулж чаддаг. Тиймдээч 2016 оны 3 дугаар сарын 6-ны өдөр Баянзүрх дүүргийн засаг дарга Пүрэв даваагийн санаачлагаар төр захиргааны анхны нийтийн номын санг барьж иргэддээ үйлчилж эхэлжээ. За аялал нэвтрүүлэг маань үргэлжилсээр нэгэн сайхан нийтийн номын санд ирсэн байна. Энэ бол 8000 гаруй намтай нэгэн номын сан. Төр захиргааны байгууллагын хамгийн анхны нийтийн номын сан. Энэ бол Баянзүрх дүүрэг дотор яг төр захиргааны байгууллага дотор байгуулсан бас гадны хүмүүс бас орж ирж ном сонирхож болдог, номоо аваад яваад үзэж болдог гэсэн ийм сайхан мэдээлэлс бид өгч чинь л да. Баянзүрх дүүргийн засаг дарга Пүрэв даваагийн санаачлагаар ийм сайхан нийтийн номын саныг бий болгосон байна. За энэ дээр хууль эрх зүйн 1324, гадаад хэл дээр ном 2000 гаруй, уран зохиолын 500, түүхийн 800 гэх мэт номнууд байна гэж. Чи эртээд нэг орж ирсэн сурагтай байсан. Тийм би энэ ажил хөөцөлдөж явах. Энэ ерөөс амрах юм бэл орж ирэл нөгөө бүртгүүлэл тэгээ нөгөө унших ном аваад би яг энэ гармаагийн хүний үслийг авч гарч ирсэн. Тэгээ мөнийд бол маш олон төрлийн сайхан номнууд байт юм байна. Тэгээд аялал нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Номын сан дотор бас чимэг байх зүйтэй байна. Мөн энэхүү номын сангаас улсын их хурл, засгийн газар болон нийслэл дүүргээс гарч байгаа захирамж шийдвэр тогтоолж оронтой танилцсан олшруулж авах боломжтой бөгөөд интернет орчинд бүрдүүлж өгч өдөр тутмын шинэ хэвлэл болон бусад сонин сэтгүүлүүдийг унших боломжтой бөгөөд 10 хүртэлх хоногийн хугацаатаагаар ном авч унших бүрэн боломжтой. Өдөрт дунджаар 40 гаруй иргэн тогтмол үйлчлүүлдэг бөгөөд 2016 оны 3 дугаар сард ашиглалтанд орсноос хойш 800 орчим иргэн тус номын сангаар үйлчлүүлээд байгаа юм. Мөн Баянзүрх дүүргийн хамт олон маань ирээдүйн хойч үрстэй зориулж сургуулийн өмнөх боловсролд үнэтэй хувь нэмэр оруулж нилээдгүй олон цэцэрлэг барьж байгуулан хүлээлгэн өгчээ. За Баянзүрх дүүрэг маань түүхт 50 жилийн хугацаанд маш олон бүтээн байгуулалтыг хийж гүйцэтгэж байгаа. Тэр дундаа бяцхан үрстэй бидний ирээдүйн хойч болсон тэр бяцхан үрстэй зориулаад маш гой цэцэрлэгүүдийг бас бүтээж байгаагийн эхний жишээн дээр бид нар ирсэн байна. Баянзүрх дүүрэг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 4, 7, 21, 28 дугаар хороонд 4 цэцэрлэг байгуулсны нэг нь 204-р цэцэрлэг юм. Нэгэсэндээ Баянзүрх дүүрэг өөрийн төсвийн хөрөнгөөр 4 цэцэрлэг барьж байгуулсан байна гэсэн үг шүү дээ. Тийм тэглэв маш олон хүүхдүүд одоо гэртээ байна гэдэг энэ асуудлыг бас манай Баянзүрх дүүргийн маань одоо захиргаанаас энийг зөвөр шийдэд шин сайхан цэцэрлэгүүдийг барьсан байна. Ингээд манай аялал маань дахиад нэг цэцэрлэг рүү үргэлжилж байна. Баянзүрх дүүргийнхэнтэй баярлалаа. Баянзүрх дүүрэг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 4 цэцэрлэг ашиглалтанд оруулсны нэг нь энэ цэцэрлэг юм. Өөрөөр хэлбэл дүүрэг өөрийн төсвөөр 4, 7, 21, 28 дугаар хорооддоо өөрсдийн санаачлагаар цэцэрлэг барьсан. 21, 4, 7, 28 дугаар хороонд шинээр баригдсан 150-аас 200 хүүхдийн ортой цэцэрлэгийн барилга нь 2014 оны Монгол улсын шилдэг барилгаар шалгарсан байна. Төрийн бодлогыг дүүргийн хөгжлийн бодлоготой уялдуулан хэрэгжүүлж ажилласны үр дүнд 2012-оос 2016 онд төсвийн хөрөнгөөр 7 цэцэрлэг барьж байгуулсан.
7 цэцэрлэгт нийт 2170 хүүхэд хамрагдаж, нийт 186 ажлын байр бий болж, дүүргийн хэмжээнд цэцэрлэгт хамрагдах хүүхдийн тоо 2126-аар нэмэгдэж, дүүргийн хэмжээнд сургуулийн өмнөх боловсролын хамрагдалт 70 хувьтай болжээ. Өнөөдрийн байдлаар төрийн өмчийн 35, төрийн бус өмчийн 102 цэцэрлэгт 17081 хүүхэд сургуулийн өмнөх боловсрол эзэмшин суралцж байна. Аялал үргэлжилсээр. За бид нар Баянзүрх дүүргийн нэгэн хороон барилга жишг будмуудын нэгэнд ирсэн байна. Баянзүрх дүүргийн иргэдийн бүлэг гэж 2013 онд Баянзүрх дүүргийн засаг дарга пүрэв даваагийн санаачилгаар бий болсон юм аа. Тэгээд цааш нь шүү дээ. Их сонирхолтой юм байна. Энэ бол бит хоёрын зогсож байгаа газар бол жишг гудам. Үүнтэй адил 12 жишг гудам бий. Энэ бол маш бага зардлаар бүтсэн. Цаашдаач бүтэх болно. Яг маш бага зардлаар гисэн бэ гэхээр Баянзүрх дүүргийн иргэдийн бүлэг нь одоогоор 84 юм иргэдийн бүлэгтэй. Тэгээд 82 төсөл хөтөлбөрийг амжилттай одоо хэрэгжүүлсэн байгаа юм. Маш бага зардлаар гисэн шүү дээ бид. Иргэд өөрсдөө хийдэг. Тэгтээ одоо юм айлуудын хашаанд байдаг одоо хэрэглэхгүй байгаа цемент одоо тийм материалуудыг ашиглан хүүхдийн тоглоомын талбай, гэрэлтүүлэг, явган үний зам, жишг гудамж хийх одоо бий болсон байж шүү дээ цааш. Улаанбаатар хотын маань эргэн тойронд байдаг гэр хорооллын энэ гудамж бүгд ийм болчвол би л баярлаа. Нэр ураа тий. 2013 оны 7 дугаар сард Баянзүрх дүүргийн засаг дарга пүрэв даваагийн санаачлагаар дүүргийн хөгжлийн төв байгуулагдсан. Тус төв нь иргэдийг нэгдсэн зохион байгуулалтанд оруулж, газар өмчлөгчдийн холбоо, сууц өмчлөгчдийн холбоо байгуулах замаар иргэдийн амьдрах орчинг сайжруулах, ажлын байр бий болгох, дундын өмчлийн эд хөрөнгийн эзэмшил, ашиглал, хамгаалтыг нэмэгдүүлэх зорилготой ажилладаг. Айл болгоны хашаанд элс, мод, цемент байж л байдаг. Үүнийг ашиглаж ховын цэг, хүүхдийн тоглоомын талбай, гэрэлтүүлэг хийж явган хүний зам тавьж тогтчулсан юм. Одоогоор Баянзүрх дүүрэгт нийт 84 иргэдийн бүлэг 82 төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж 12 жишг гудамыг бий болгоод байна. За аялал маань үргэлжилсээр Баянзүрх дүүргийн төв иргэний танхим дээр ирсэн байна. Баянзүрх дүүргийн иргэдийн урлын төлөөлөгчд маань өөрсдийнхөө авдаг урамшууллаас татгалзаж Баянзүрх дүүргийн 28 хорог иргэний танхимдаа болгож чадсан юм аа. Энэ нь нийслэлтэй анхдагч болж чадсан шүү. Төв иргэний танхим маань 2013 оны 5 дугаар сарын 13-ны өдөр үе таалгаа нээж ард иргэдтэйгээ одоо чөлөөтэй өөрсдийн үзэл бодлыг одоо энд илэрхийлэх. За төр захиргааны үйл ажиллагаануудыг энд явуулах. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань ч гэсэн асуудлаа энд хамтдаа хилцэх ийм сайхан боломжийг олгож энэ танхимыг нээсэн юм байна. Энэ тэгэхээр одоо тус хороонд байгаа иргэд маань одоо энэ иргэний танхим дээр өөрсдийн санал, гомдол, янз бүрийн мэдлэгийг авах нь одоо энэ дүүргийн ачааллыг хөнгөлөх болон өөрсдийн иргэдэд илүү ойр амар болж байгаа гэсэн үг байхгүй юу? Энэ одоо бүтээлч ажиллаараа бас нийслэлтэй анхдагч болж чадсан юм байна. Тэгээд нийт 617 одоо уулзалт хэлэлцүүлгийг хийж нийт 27410 иргэдийг хамруулж чадсан юм шүү дээ гэж. Ингээд ажилсаг Баянзүрхчүүдтэй баярлалаа. Аялал үргэлжилсэн. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хөгжих боломжийг олгож, хороо болгоныг иргэний танхимтай болгож өгсөн бүтээлч хамт олондоо нийт иргэдийнхэн өмнөөс баярлалаа гэж хэлэх нь зүүн хэрэг билээ. Аялал үргэлжилсээр. Нийслэлийн Баянзүрх дүүргийн засаг даргын тамгийн газрынхан дүүргийнхээ 50 жилийн ан хүрээнд том бүтээн байгуулалтыг хийсний нэг нь дариг зохицолбор юм аа. Хэлбэл Баянзүрх дүүргийн 27 дугаар хороонд суврагтай уул хэмээн нэрлэгддэг энэ сайхан хайрхныг түшиглээд дариг зохицолборыг бол хийж бүтээн байгуулж байгаа юм байна. Тэгээд үнэхээр гайхалтай олон зүйлүүдийг бас энд хийж хэрэгжүүлж байгаа энэ сайхан эхлэлээр ирсэндээ аяллаа багийнхан баяртай байна. Баяртай байна. Нийслэлийн Баянзүрх дүүрэг үүсгэн байгуулагдсныхаа 50 жилийн ан хүрээнд дүүргийн засаг даргын тамгын газраас томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг хийсний нэг нь дариг зохицолбор юм. Дариг зохицолборыг Баянзүрх дүүргийн 27 дугаар хорооны нутаг дэвсгэрт суврагтай уул хэмээн нэрлэж зансан толгод дээр байгуулсан бөгөөд эргэн тойрны 20 га газрыг бүрэн цэцэрлэгжүүлж дугуйн зам, явган хүний зам, гүйлтийн зам бүхий томоохон талбайг тогтоолохоор төлөвлөн ажиллаж байна.
Үзэгчдэд сонирн болох үүднээс нэгэн мэдээллийг хүргэхэд дайрах зохицолборын хойно хуучнаар цагаан давааны хогийн цаг оршдог. Тэгвэл цагаан давааны хогийн цагийг цэвэрлэж засч янзлаад тэгшгэн талбай болгожээ. Дөрөнгөө орчим энэ хэсэгт Чингисийн талбай шиг хэмжээтэй мандал нэртэй талбай хийгээр ажиллаж байна. Өнөөдрийн хувьд газар шорооны ажлыг хийж хараглаа. Мандал талбайг чиглэсэн явган болон автозам, урд хэсэгт нь машины зогсоол, хойд хэсэгт нь үйлчилгээний талбай, хайрхан руу гарах явган замыг нэмж хийхээр төлөвлөжээ. Цогцлборын ажлыг дүүргийн хөрөнгнөөс үе шаттайгаар гаргаж буй. Тэгвэл үүнээс гадна энэ жилийн улсын төсөвт мандал талбайг тогтчуулах санхүүжилтийг оруулжээ. Ингэснээр цогцлборын ажил хурдцтай үргэлжлэн хэмээн үзэж байна. Гэр хорооллын иргэдийн хувьд чөлөө цагаа өнгөрөх орчин байдаггүй. Тэгвэл иргэдийн амарч зугаалах газар нэгээр нэмэгдэж байна. Иргэд аль хэдийн амарч зугаалахаар энэ талбайг зорьдог болжээ. Цогцлборын бүтээн байгуулалтын ажлыг эцсийн байдлаар эх хонд дуусч ашиглалтанд өгөх юм. Ингэснээр үндэсний цэцэрлэгт хүрээлэн шиг арчилт хамгаалалт хариуцсан ажилчидтай иргэдийн ая тухыг хангасан цогцлбор нэгээр нэмэгдэх нэ. За хүн төрлөختн тэр дундаа монголчууд маань бол хайрхтайгаа хүндлэх ёсыг бол маш сайн мэддэг хүмүүс шүү дээ. Тэгээд бид нар Улаанбаатар хотынхаа баруун зүүн талд одоо орших Баянзүрх хайрхныхаа үр дээр ирсэн байна. Баянзүрх дүүргийн 50 жилийн ой хүрээнд томоохон бүтээн байгуулалтууд хийсний нэг нь Баянзүрх хайрхны тогтчлт юм аа. Ингээд авто замыг сайлжруулан засч явган хүний 1400 м замыг тавьсан юм аа. Мөн дээр нь 100 хүнийг одоо ном хурж болох тэр талбайг шинээр хийж бүтээсэн байгаа. Тэгээд алхаж байгаа хүмүүс маань ядруул сандал дээр сууж болно. Тэ мөн энд бол хогийн асуудал маш сайн шийдэж чадсан байна тийм ээ. Иргэн тойронд ямар ч хог харагдахгүй байлээ. Мөн хогийн савнуудыг тавьсан юм чинь тий. За ингээ аялал та бүхэндээ шинхэн мэдээллийг үргэлж хүргэсээр байна. Ингээ хоёулаа энэ сайхан Баянзүрх хайрхныхаа өвөрт гарч ирсэн юм чи аялын багийнхан та бүхэнд энэ хайрхны буян хишгийг түгээе гэж бодлоо. Та бүхний өмнө ажил, амьдрал, үргэлж сайн сайхан байх болтугай. Мөн эрүүлэнх байгаарай. Хураа. Түүнчлэн 50 гаруй автомашины зогсоолыг барьж, борооноос зайлуулах даланг шийдэж, улаас хайлаас зэрэг 120 гаруй модыг тарьсан байна. Баянзүрх дүүргийн засаг дарга Пүрэв даваагийн санаачлагаар дүүргийн 50 жилийн өн хүрээнд хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлуудын хоёр дахь нь Баянзүрх хайрхны тогтчлтын ажил юм. Цаашид жил бүрийн мод тарих үндэсний өдрөөр Баянзүрхчүүд хайрхандаа мод тарихаар болжээ. Баянзүрх хайрхны нийслэл хотыг тойрон хүрээдэг сүйд тагихад 4 уулын наран ургах зүгт далайн түвшнөөс дэш 1848 м-т оршдог нохой савдагтай их хайрхан. Намсраа бурхны нэгэн хор буюу дагуул сахиус газар усны эзэн цагаан өвгөн оршдог тул эд баялгийг иргшээж сүлтхиймэр цог жавхаг дэлгэрүүлэх үйлс бүхнийг бүтээдэг хэмээн бэлэгшээж эрдэнэс эхлэн бидний өвгдөдөс эдээ будаа цай сүний дээж айрх цагаагаа өргөн дахин шүтэж ирсэн дүүхэн уламжлалтай. Харин хайрханд гарч залбирахдаа өөрийн хэргийг бус хамаг амтны тусыг бодан газар лусын хорлол, ганзод, аянга цахилгаан, аадар бороо, цаг бусын өвчин, салхи шуурга, гинтийн осод, хар цагаан хилам, урдын үйлийн үрийн өр төлөөс бүхнээс гитэлгэж сансан хэрэг бүхнийг минь номын өсөөр бүтээж сүлт хэмэр цог жавхаг бадраах буян хишгийг дэлгэрүүлж хайр хэмээн сүслэн залбирдаг ажээ. Аялал маань үргэлжилсээр гадаа нэг нь шүн болжээ. Тэгээд шүн болохоор нэг тулгамдаг асуудал байдаг шүү дээ. Гэрэлтүүлэг гэж нэг юм гэрлийн асуудал гэж байдаг шүү дээ. Тэгээд Баянзүрх дүүрэг маань сүүлийн үед одоо гэрэлтүүлэгтээ маш сайнаар анхаарсан байгаа юм. Энэ талаар мэдээллийг сэгээ чи надад хүргэх үү? Жишээ нь хэм бол тэ өстө жаргалаа. Манай байрны урдлын талбай чинь тас анх байсан байхгүй. Одоо бол цав цагаан гэрэлтэй мэлтийгэл байж байгаа жишээ нь шүү дээ. Баянзүрх дүүрэг 50 жилийн хугацаанд 5000 гэрэлтэй байсан бол 1000 гэж шүү. Одоо сүүлийн 4 жил 3800 гэрлийг нэмж тавьсан байх жишээний. Тэгээ бас нэг нэмэлт мэдээлэл хүрэхэд хуучны нөгөө шар гэрлүүд байдаг шүү дээ. Шар гэрэл чинь ингэдэм байна. Тог их зарцуулт юм байна. За тэгээ харагдах орчлон жоохон бүүдийс гэж гэдэг. Тэгээ энэнийг бас шинчлээд лед гэрлүүдээр бас солих ийм арга хэмжээг үйл ажиллагааг хийгээд өрнүүлж байгаа юм байна. Маш сайн биш шүү дээ, тийм ээ. За ингээд ямар ч юм эхлэх зэг төгсгөл зэгтэй байдгаа. Ингээ аялал нэвтрүүлгийн утас энэ удаад ингээ өндөрлөх гэж нэг юм хэлчих мартчих. Энэ одоо бид хоёр цаа аялын багийнх ингээ Баянзүрх дүүргээр ингээ явхад
жишг удам тэг гэрэлтүүлгээ зөндөө явлаа. Засч байгаа зам гэл. Тэгэхэд ийм одоо манай иргэдийн өөрсдөө одоо энэ ухамсарт одоо нэлээ ингээд юм байна гэдэг би бол анзаарсан. Жишээ нь одоо тэр жишг удамд ингээд хогоо гаргаа хийчих жишээ нь. Хогийн машин ирэхээс өмнө. Тэгээ энэ гэрэлтүүлгийг чинь бас эвдээд байна. Нөгөө хүүхдүүд ингээд юм шидэж тоглож байгаа чинь жолоо шидэ. Дүүгэрдэж гэрэл онж байгаа чинь. Ер нь бол хүн амьдарч байгаа орчноо өөрөө л хайрлаж хамгаалахгүй бол бусдын одоо амьдарч байгаа орчин бусдын хүмүүс бол тэр газрыг бол хайрлаж хамгаалахгүй шүү дээ. Нэг л өөрсдийнхээ гараар сайхан бүтээсэн энэ зүйлсийг бас дүүргийн хөрөнгөөр те өөрсд тэр чинь бас санхүү гэж маш том юм байгаа шүү дээ. Энийг ингээд зарцуулаад хийж байгаа энэ сайхан хөрөнгүүдийг бас манай Баянзүрх дүүргийнхэн маань одоо ариг гамтай хэрэглэж те бусдаа бас үлгэр дуурайл болохыг бас би хүсэж байна. За хоёулаа нэвтрүүлгийн өндөрлөх үү? За тийм аялал нэвтрүүлэг ямар ч энэ удаад ингээд өндөрлөж байна. Баянзүрхчүүд нэг зүрхтэй. Уудан орны нийслэл Улаанбаатар хотынхон өнгөзөмж ард ирээдийнхэн боловсрол бяцхан үрсийн эрүүл тав тухтай орчинд сэтгэл зүрхээ гарган ажиллаж хөдөлмөрлөж байгаа Баянзүрх дүүргийнхээ нийт хамт олонд дүүгт 50 жилийн өн баярын мэндийг нийт үзэгч олонхын өмнөөс хүргэе. Баянзүрхчүүд хийж бүтэй хөгжиж гисэн нэгэн зүрхтэй билээ.